Эдийн засгийн сэргээ хамгийн ихний алхмыг олон улсын валютын сан Дэлхийн банкнаас төсвийн алдагдлаа бууруулах гэж зөвлөсөн. Монгол улсын төсвийн алдагдал дотоодын нийт бүтээгдэхүүнд харьцуулсан харьцаагаар 9.9% тэнцжээ. Төсөв батлагтаа ихээхэн хэмжээний алдагдал үүсгэж бодит бус тооцооллыг өнгөрсөн жилүүдэд хийсэн байна. Монгол банкны мөнгөний бодлого 2017 оны төсвийн төсөл, эдийн засгийн хүндрэлийг давах хөтөлбөр, дээрх 3 бодлого хөтөлбөрийг хооронд нь маш сайн уялдаа холбоотой хийх ёстой. Гэтэл ирэх оны төсөв, Монгол банкны мөнгөний бодлого хоорондоо хол зөрүүтэй. Монгол банк суурь эдийн засгийг хумсан бодлого барьж байхад ирэх оны төсөв зардлаа тэлээд оруулаад иржээ. Төсвийн тухай хуультайгаа зөрчилдсөн муу төсөв батлах гэж байна гэдгийг эдийн засагчид ам нэгтэйгээр хэлж байна. Энэ оны эх ус засгийн газар сангийн амнаас босруулсан эх оны төсвийн төсөл төрөөс мөнгөний бодлогын талаар баримтлуулах үндсэн чиглэлийн төсөл эдийн засгийг давам тоолох хөтөлбөрийн одоо төсөл хамгийн муу хөтөлбөр. За энэ чигээрээ явах юм бол энэ манай улсын эдийн засаг энэ өргөн хямрлуу өршөө цаашаа ангал руугаа хурцсан хэсэл яваад байна гэсэн. Найдвар байхгүй. Тэр зэрэг өнөөдөр энэ 17 оны төсвийн асуудлыг царж байна. Төсвийн төсөөллийн тухай 18-19 оныхыг бас л ялгаа авахгүй шүү дээ. Нэгдсэн төсвийн системээр өнөөдөр санхүүгийн систем урсж байна гэх нэгдсэн урсгалтай боллоо гэж яриад байгаа хэрнэ. Өнөөдрийн тэр орлого олж байгаа байдлыг төсөөлсөн байдал, зарцуулах байдлыг төсөөлсөн байдал бас уялдаа байхгүй. Үр өгөөж байхгүй. Тэгэд энэ хямралын үеийг даван туулах бодлого хөтөлбөргүйгээр бас л ялгаа авахгүй тэр сонирхлын ашиг сонирхлын төсөв харагдаж байна л гэж үзэв. Нэг сайдын мэдл тийм ээ. Нэг гишүүний мэдл зарцуулахаар ийм хэмжээний. Эдийн засгийн хүндрэлийг давах хөтөлбөр гихчийг баталгаар явж байна. Үнэхээр цэхэнд орчход байгаа эдийн засгийг сэргээж чадахгүй гэтэл 10 их 80 төгрөгийг олчихвол эдийн засгийн хүндрэлийг даван туулна гэж тооцсон байх юм. 2017 оны Монгол улсын төсвийн орлого 5.9 их 80 гэж тооцож байгаа. Улсын төсвийн орлогоос их хэмжээний 10 их 80 төгрөгийг хаанаас олох вэ? За оллоо гэхэд 10 их 80 дараа ямар ажлыг хийх нь тодорхойгүй. Хит ерөнхий харлган хөтөлбөр баримтлахаар зүтгүүлж байгаа гэдгийг хэлж байгаа юм. Эдийн засгийн хүндрэлийг даван туулах хөтөлбөр бол 10 их 80 төгрөгийн хөрөнгө нэгсэн ийм хөтөлбөр байсан. Гэтэл эсвэргээрээ энэ хөтөлбөр яах ёстой байсан бэ гэхлээр энэ гадаад валютын нөөцийг нэмэгдүүлэх, экспортыг яаж дэмжих, экспортын хэмжээг яаж нэмэх, валютын аншийг яаж тогтворжуулах, төсвийн алдагдлыг яаж бууруулах, өрийн одоо бүтцэдээ яаж өөрчлөлт хийх, засгийн газрын энэ хүнд суртлын аппарат гэдэг чинь хүнд суртл энэ нүсэр аппаратаа яаж цомгодох, энэ гол асуудлуудыг тусгасан байсан бол илүү бодитоо одоо хөтөлбөр болох ус. Энэ өөрөө төсөвтэйгөө мөнгөний бодлоготой уялдах ус. Хамтдаа ганцхан та бодоод үзье. Үй үеийн төсөв долларын ханшийг хол зөрүүтэй баталж түүнээсээ Монгол улс алдагдал хүлээсээр ирсэн. Ирэх 2017 оны төсвийн төсөлд гэхэд долларын ханшийг 2250 гэж тооцохоор яригдж байна. Гэтэл өнөөдөр долларын ханш 2495 төгрөгтэй тэнцэж байна. 2017 онд хамгийн ихэнх төлөх ёстой хөгжлийн банкны 580 сая ам долларын зээлийн үйлчлэгээний зөвхөн хүүгийн төлбөрт гэхэд бид төсөвт долларыг 2250-аар бодоод оруулчихвал ханшийн зөрүүнээс үүдэд Монгол улс зөвхөн хүүгийн төлбөрийн зөрүүнд 35 тэрбум төгрөгийг салхинд хийсгэх гэж байна. Монголчууд 35 тэрбумыг сул урсгаад байх баян улс орон биш. Тэр 35 тэрбум төгрөгөөр 35 цэцэрлэг барьж болох юм. Алдагдалгүй, цорхоогүй төсөв батлах нь эдийн засга сэргийг хамгийн ихний том алхам юм.